Ханиаданд дарлуулж, энэ танд байдгаа өрөхгүй л гэж байгаа бол GC Flu вакцинаар өөрийгөө хамгаалаарай. GC Flu вакцин агаар дүслийн замаар халддаг бүх төрлийн ханиаднаас биднийг хамгаална. 6 сараас дээш настай бүх хүнд тохирч, эрдэм гаж нөлөө огт үзүүлдэггүй болохын дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас баталгаажсан бөгөөд таны дархлааг ямар ч вируст дийлхэргүй болгоно. Өмнө жил бүр одоо томоогийн улирал гэж байдаг. Томоо төс төвчний одоо өвчлөл дэгдэлт гардаг. За энэ хугацаанаас өмнө уртаж дархлаажуултыг хийх нь одоо олон хүнийг өвдөх, томоо төс төвч томоогоос сэргийлэх. За жил бүр дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас тухайн улиралд тухайн жил дэгдэх магадлалтай томоогийн вирусын хэв шинжийг урьдчилан таамаглаад түүнийхээ дагуу найрлагтай вакцинуудыг үйлдвэрлэх, за дэлхийн улс орнуудад хэрэглэхийг зөвлөдөг. За жил болгон хийдэг уламжлалт томоогийн вакцинжуултыг энэ жил Солонгос улсын Green Cross үйлдвэрийн 4 цент вакцинаар энэ жил интермед эмнэлэг хийж байна. За хичээл сургууль эхлэх гэж байгаа хүн болгон ажил бизнес бизнесээ тасалдуулахгүй явахаар хичээж байгаа энэ үед бас томоогийн өвчлөлөөс урьдчилан сэргийлэх, өвчлөлийг бууруулах, магадгүй ковидын дэгдэлт өндөр байгаа энэ үед бол хавсарсан томоо болон ковидын хавсарсан халдвар одоо бас хичээл сургууль гэдгээс эхэлж тээ. Хичээл сургууль цуглуулж байгаа хүмүүр ажил сургууль бизнесээ тасралтгүй үргэлжлүүлэхээр хичээн чармааж байгаа энэ үед томоогийн өвчлөлийг бууруулах, за ковидын халдвар дэгцсэн энэ үед хавсарсан вирусын халдвараар хүндрэх эрсдлийг бууруулах үднээс интермед эмнэлэг нь энэ жил дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 21-с 22 онд зөвлөж байгаа томоогийн 4 цент вакциныг одоо уламжлал 9-оро хийж эхэлж байна. За энэ жил цаг хугацааны хувьд ч гэсэн томоогийн удирдлыг огтуулад тэрнээс өмнө амжиж одоо ард иргэдээ хүүхдүүдээ дархлаажуулах ийм зорилготойгоор энэ жилийнхаа вакцинжуултыг эхлүүлчихэд байж байна. Ерхдөө манайх гэр бүлэрээ хийлэгдیں۔ Тий, одоо ханад шуухны үе эхлэхэрч аюу хэцүү шттэ, тий. Тэгээд одоо манайх 3 дахь жилдээ хийлэгдэж байгаа интермед дээр, тий. Тэгээд энэ жил бас хүмүүстэд дагуулалал ингээд бүгдөө хилгээл явчихъя. Ер нь энэ ханад вакцины хийлэгчихэрч ингээд өвдөх нь бага, өвдсөн ч гэсэн хүнхэн байдаг. Тий. Хэдэн сэдэн насны хэдэн хүн хөт одоо яа вакцины танаа гэр бүлийн гişүүд ер нь бүгд энэ вакцины хийлэг. Тий, бүгдөө хийлэгдэж байгаа. Манай хам бүл зургуулаа. Тэгээд хүүхдүүд маань одоо 15-аас 6 насны ингээд 4 хүүхэд байна. Одоо ингээд 3 дахь жилдээ хийлгэж байна. 4 цент вакцин гэхээр илүү үйлчлэлтэй. Та ер нь иргэний хувьд мэдээлэл ер нь яаж авсан бэ? Туулцаарай. Иргэний хувьд та 4 цент вакцины мэдээлэл ер нь яаж авсан бэ? Дахиад унлаа. Авчих юм байна уу? Яг гоо бусад вакцинаас нэлээ илүү давуу тал ихтэй юм байна л гэж ойлгосон л тоо. Тийм, тэгэл нөгөө интермедийнхаа Facebook хаяг маягаар л мэдээллүүдийг авсан байгаа. Тийм. Урд нь сонгодоо дээр хийлгэжсэн халдвар дээр хийдэг байсан тийм. Ингээ хийлгэдэг байсан. Ер нь нэлээд хэдэн жил манайх хийлгэж байгаа. Тэгээ энэ ер нь хамгийн гайгүй юм байна л гэж бодож ирж хийлгэсэн шүү дээ. Ямар тооцоос. За энэ жил бас судалгаа шинжилгээ ихээр хийгддэг улс орнууд те баруун Европын болон барууны одоо улс орнуудад бас хавсарсан вирусын томоогийн болон ковидын вирусын хавсарсан одоо халдварын дэгдэлт болох вэ гэдгийг бол эмч мэрэгчлэтнүүд бол эртнээс анхааруулж байгаа. Энэ ч үднээс бид нар бас эрт энэ жил томоогийн вакцинжуултыг хийж эхлэх нь бас зөв зүйтэй юм байна гэсэн өөрийнхөө одоо эмч мэрэгчлэтнүүд Монгол улсын эрүүл мэндийн яам эмч мэрэгчлэтнүүдийн зөвлөмжийн дагуу бас хийж байгаа гэдгийг бас хэлхэн зүйтэй баха. Ханиаднаас болж ажил сургуулаас завсардахгүй эрүүл чирэг өнтөө сайхан өвлжцгөөе.